За, hello guys. Юу айцгаана гэхгүй. Ойрд ерөөсөө бичлэг оруулаагүй. Тэгээ тийм гоё яана. За, мэдээж манай хүүхэн содоо байна. За, тэгэхээр соёлоо юм яриарай. Асааж ярих юм бол. Тэгэлгүй чи харагдахгүй шүү. Би юу ярих юм бэ? Яриач, чи маань ярьд юм бичлэгэнд. Чи одоо юу гэж ярих юм бэ тэгээд? Хундагны үг хэлж байгаа. Тийм, хундагны үг хэлж байгаа юм. Яриач ээ гэдэг юм. Би одоо юу гэж хэлэх юм мэдэхгүй байна. Удаан хугацааны дараа уулзаагүй найзтайгаа уулзж байна гэх юм уу хаашаа. Юу, хоёул удаан хугацаагаар биш үү? Тийм шүү дээ. Содоотойгоо удаан хугацаа уулзаагүй. Ер нь бүгдээрээ удаан хугацааны нийлээгүй. Боги, чи энэ бичлэгийг үзчихийвэл заа юу гэхгүй. Санан дурсгай орж байна. Гурван ган луу. Тэгээд боги гэхгүй. Энэ зам мэдээж гоё гэхгүй. Юу ч яриад байгаа. За, явж байна. Тэгэхээр ойр сонь сайхан гэвэл ойрд ерөөсөө бичлэгээ бас оруулсангүй. Дээрээс нь бид нараас ойрд ерөөсөө уулзалцсангүй. Тэгээд өнөөдөр яг сайхан бильярд орох бил юу гэдэг билээ. За, бил орох гэж байна. <laughs> Үгээд буруу хэлэх гэж байна гэхгүй. 100 л ер нь уулзалцсан. Тэгээд тийм зунаас хойш ерөөсөө уулзалтаагүй. Тэгээд өвөл болцсон байна. Манаас одоо ажилд яваад ирээд тэгээд ирж явсаар байтал. Угаасаа нэг юм яриад байдаггүй юм болохоор их дугуй юм л дээ. За, манаас одоо их дуугаа хүн гэж байна. За, сонь сах юу байна? Боги, соёлоо бид хоёрыг сонссон уу? Аа. Соёлоо бид хоёрыг сонссон уу? Аа, дэжгүй дэжгүй. Дэжгүй дэжгүй гинэ. Дэжгүй шүү гинэ. Нэг завгүй л яваад байна шүү дээ. Завгүй. Тийм, их завгүй. Юу хийгээ завгүй гэдэг билээ? Тэгэл ажил зүйл хийгээл амьдрах гал явж шүү дээ. Харин тийм, амьдрах гал явж идэг шүү. Манусын насан дээр ирэхээр өөр ойлгоно доо. Надад хэлээд байгаа юм уу? Манусын насан дээр ирэхээр ойлгоно доо. За, ойрд ороогүй бильярд руугаа орцгоож байна. Энэ содоо тоглож байна. За, энэ цэндэ зохих. За. За, энэ бол мэдээж эргэн дурсахуй бильярд. За, одоо бүгдээрээ соёлоог цохихыг харцгаая. Хүн яг алдаатай байсан чи орж ирсэн. За, яаж бодъё заяа. Ингээд соёлоо. Ингээд ойгоор юу яаж болох вэ? За, би энэ онохгүй байхаа. Чи хараалаа хөөе. Гэхдээ гоё ам дээр гаргалаа. Нэг шарик үлдсэн байвч. Бисээ бичлэг. Ваа, орчлоо. Эхлээд юу вэ? Биш ээ. Надтай тоглохын тулд эхлээд соёлоо хожоо гэдэг тийм дүрэм байдаг байхгүй юу? Зөөлөн цохих байсан шүү дээ. Ер нь бол би ингээд амар олон л доо ер нь бильярдн дээр. Би ер нь бол бильярдн дээр амар байхгүй юу? За. Энэ ширээмэр бол юу ч биш. Энэ надад жижигдэнэ. Үгүй, энэ доор шар гэвэл. Би бүр бильярд миллиардны бүр тэмцээн мэмцээнд хүртэл явдаг байсан. Энэ хар зайлцсан байсан. Гой. Гой гой гой. Чамайг чамайг харъя гэж. Юу чи? Одоо энэ заяа. Энэ яана гэдэг чинь Би сая содог хожсон байхгүй юу? Тэгсэн чинь содо чимэг гэж байгаа. Би сая содог хожсон байхгүй юу? Тэгсэн чинь содо өөрийгөө хожсон гэдэг юм. Содо 8-ыг оруулсан байхгүй юу? Хар 8-ыг оруулахаар хожигдсон юм биш үү? Тэр намайг хожигдсан гэдэг байгаа байхгүй юу? Аль вэ дээ? За. Би хожсон биз дээ. Тийм ээ тий. Яа. Би хожсон тий. Тийм ээ. Алдцаа. Тийм, би хожсон. Би содоо хожсон баг. Соёлоо моёлоо бол юу ч биш. Манай болроо молроо бол ер нь бол тоглоно гэж худлаа штэ бас. Гурилддаг байхгүй жинхэнэ. Оруулж моруулж байгаа нь аз байхгүй зүгээр аз заа юу. Соёлоогийн оруулалтыг харцгаая. Яа, бити тэгээд ял та. Тэгэхээр чи намайг хожигдуулах гээд юм. Ямар хэцүү бэ? Нэг нэг номертой дугаар Соёл Эрдэнэ. Дархуй аймгийн бильярд нэг шигшээ багийн аварга. Аа, за болоо шүү. Яах гээд юм бэ баглаа. Цагаан орсон байт юм аа. Тийм ээ. Цагаан орсон. Албаар Монголоо намайг хожигдуулах гээд ингэж яриад юм аа. Яана хожигдуулах гэдэг нь уучлаарай. Энэ биш. Ингээ соёлоогийн ялалтыг бичиж байгаа байхгүй юу? Ер За энэ орсон. Яг yes, зориул. За. Тэгэхээр нэг үзчих. За тэгээ тэгэхээр гаргаад. Энэ За бид хоёр дахиад нэг үзээд хэлэх үү? Дахиад нэг үзье гинэ. Содоо надад хожигдчихоод соёлоод дахиад соёлоог хожчихсан юм шиг байна. Ялсан. Бас Содоо маань ажлаа хийж нь хожигдсноороо. За надад зориулж үг хэлээ гинэ. Чи ерөөсөө наадах ямар ч бичлэг болгож битгий ороол заа. Царай чинь хассан. Яа час гэдэг юм бэ? За. Бүлэрдэж болно шүү дээ. За хэлээч надад зориулж үг хэлээ гэцтэй. Бүлэрдэж болно даа. Юу юм бэ? За хэлчлээ. Юу юм? Битгий оруулаарай. Оо байж байгаарай. Нэг ганц юм хэлчихэ гэснээр битгий оруулаарай гэж Байна гэсэн. Манайхан Содоогийн царайг ерөөсөө хүн хэн ч хараагүй үсттэй. За юу хийж Аа яг эд тоглолтод явж байна. Би чам руу яг дуусаа залгая. Яг нөгөө тоглоом. Тий. Энэ 14 гэдэг нь үе Би юу яаж тоглолцоо тэгээд яаж тийч чамтай энэ учиртай. За яг одоо 1 8-тай соёлоо, 2 8-тай Содоо 2 тоглох гэж байна. 3 8-тай Монголоо би. Одоо энийг хардаа. Яа Монголоо. Чи би За одоо чи одоо соёлоогийнх юм уу? Аймаар хаш сэтгэлийн дарамт болоод. Сэтгэлийн дарамт гинэ. Би намайг төвлөрч чадахгүй болоо. За бичлэг хийгээгүй нэ гэж бодоо зогч. За 1 8-тай соёлоо байрлал эзэлж байна. Шууд цагаан оруулсан байт юм аа. Монголоо чимээгүй сайхан болох гэдэг юм. Аймаар хэцүү юм бэ. Шууд оруулсан байт юм аа. Та хоёр жоохон тийш тийш орж зогс. Шууд хөөчлөө. Йоо. Зайлаач. Би яасан юм? Айгуу. Би гоё харагдаж байна уу гэж. Өө яа олдооч хэлдэг байгаа юм. Өө яа чи нүхнээс гараа аваач. Нүхнээсээ. Орсон уу тэгээд? Би баг энэ дээр байж байхдаа зүгээр байсан байгаа биз. Йоо яа намайг сатааруулаад байгаа юм. Үгүй. Холдоо. Би ихтэй бильярдны ямар ч мэдлэггүй л дээ. Гэхдээ ер нь хожоод байдаг байхгүй юу? Би ер нь аймаар хождог шүү дээ. Содоо модоог л нусан хацартаа наатал нь хождог байхгүй юу? Соёлоо моёлоо бол бүр сураггүй шүү дээ. Байгаад нэмэргүй халадан суур чамсан би дэндүү удаанаас удаан хамт байхыг хүсэн. Жараа хийж тесэн чөнгөрөө дааш дэндүү хурдан. За их сайхан тоглолоо. Өнөөдрийг өнгөрөөсөн Содоотой соёлоотой баярлалаа. Цаг гаргасанд баярлалаа. Бүр тэгж хэлэх юм уу те? Yes яа. яа. За дараагийн бичлэгтээ уулзцгаая. Түр баяртай.